Яагаад энэ манай нэвтрүүлэгт одоо оролцож байгаа лээ? Яг энэ спортоо Монголд хөгжүүлэе гэсэн хөгжүүлэе. Яагаад гэвэл би хамгийн лаг нь учраас гэж. Үгүй хамгийн лаг нь биш. Хамгийн лаг нь биш ээ. Тэгвэл чамаас авьяас дүү байгаа гэсэн үг. Байна байна. Байгаа мөн нэрээ. А тэр өөрийгөө махтаад явах хэрэгтэй. Аа тэр утгаараа. Мэдсэн шүү. Чи яах чаа? Аа найз наа. Техник хангагч те. Техникээр хангагч. Би одоо энэгээр ингээд явж болох уу? Жишээлбэл ингээд би гимтэл бэртэл шууд ингээд унаал эхлэхэд одоо янз бүрийн аюул остой юм байгаа юу? Үүсэхгүй. Үүсэхгүй юу гэнэ? Хөөе үгүй шүү. Яаж байгаа. Муу найзтай хүн юм даа. За за шүүгчид юу хэр хүлээж аана гэж бодож байна. Аа тэгэл гайг байхаа л гэж бодож шүү дээ. Ямар Яг энэ төрлийн одоо иймэрхүү экстрим төрлийн үзүүлбэрүүд үзүүлж байгаа оролцогч нар тийм олон бол байхгүй байх л та. Уг нь жоохон дэмжиж цаашаа явуулсан бол тийм аа. Харин би дэмжиж явуулсан бол арай шиштэндээ илүү тийм юм хий гэж бодож ирсэн л та. За яхан бэ тэр. Аялаач тийм. Яхан бэ. Ямар ч сан тэгэл хүн хэлэхгүй байж байгаа л гарч ирэл гоё шүү дээ тэр чинь. Надад сая доллар өгөөч гэсэн дэгээ чи тэрэн дээр хөвтчихье тий. Би дээгүүр чин дугуйгаар чи хараагаачаа гэсэн чи би зөвшөөрөхгүй юм байна. Тий. Надад таалагдлаа. Улам их экстрим юм хийгэрээч гэж хэлэх нь хайш. Бити хийгэрээч гэх нь хайш одоо тий. Бурхан чамайг ивэх болтугай. Яа. За рогби. Олон хавар нэгэндээ гэж байгаа шүү дээ. За яасан муу яасан. Яасан. Үгүй зүгээр тгий санагдчих юм чи өөр ирэхгүй. Хизээ нэгэн цагт хин нэгний хамар нь шик гэдэг тэгээ Майкл Джексон шиг насаараа юм болох уу гэж бодож. Энэ бол өрсөлдөлтэй спорт. Үүнээс илүү одоо аюултай техникүүдийг энэ төр гаргадаг. Тэгээд би бас чамаас илүү аюултай юм хүсэж л дээ. Арай л хүнд явах шиг байна. Энэ дуу. Арай л хүнд юмар хичээлээд байгаа юм байна. Харин тийм байна да. Монгол төдийл нэг хөгжиж амжааг болохоор. Гэхдээ хөгжүүлэх гэж яваа шүү дээ. Тэг би бол хөгжүүлэх гэж яваа юм. Тий. Аз Европ хооронд л ер нь аюу хөрсөн байдаг л та. Тэг би угаасаа нэг хятадд нэг 2 жил амьдарч байсан. Тэгтээ ер нь аюу хүмүүс дэмжин. Зүгээр л би зүгээр ганцаар ингээд зүгээр хідэн шатан дээр ингээд гараа зогсоо тийм үү өсөрч мөсрээд ингээд л хүмүүс нь тойроод аа хаста гоё юм гээл алаад шаал зүгээр дэмжээл тийм байдаг л та. Манайхан ирдэг дэмждэг вэ? Монгол аа манайхан маарах штэ ер нь бол. Тэгэл нэг юм өсрөнгүүт нь тий нэг юм өсрөнгүүт нь наадгаа хвчлээ яачлаа гээл тэгэл нэг сонин юм бас ярина. Гэтэ дэмжих нь бас байгаа. Ойлгон зөнд байгаа. Гоё даастаа гоё шүү, чистаа гоё шүү гэл.